За дараагийн ээлжид асуулт хариултын бичлэгийг эхлүүлж байна. Өнгөрсөн 1 сарын хугацаанд миний YouTube channel дээр ирсэн комментуудыг уншаад хариулт өгөх болно. За ойрдоо мэдрэгдэж байгаа энээр гариг ирсэн хөдөлгөөн бол нэлээд тийм огцом, гинтийн, таамаглалшгүй тийм тохиолдлууд их анзаарэгдэж байна. Яг тэгэхээр бууд гариг маань загасны ордон дээр хурж байгаа. Дээрээс нь нар сарны хэртэлтүүд тохиолдож байгаа. Тэгэхээр ерөөдөө дэлхийн нийтээрээ одоо нэг төрөн саяхан бас мэдээгээр гарч ирсэн. Нөгөө Гольфийн орнуудад Бахрейн, за тэгээд United Arab Emirates, Катар гэх мэт улсуудад одоо Иран бөмбөг хаяжин гэх мэтчлээ одоо тийм одоо таамаглаагүй, төсөөлөөгүй бас мэдээлэлүүд ажиглагдаж байна л та. Дээрэс нь одоо миний хувийн амьдралд ч гэсэн бас тийм таамаглал зүйл тохиолдсон. Тэгэхээр та бүхэнд хэрвээ одоо энэ гариг сөдлөн хэрхэн нөлөөлж байгаа вэ? Хэрвээ танд хэцүү нөлөөлж байх юм бол комент үлдээгээрэй. За, комментуудаа уншнаа. Дуу их сул байна гэсэн байна. Номын орд. Ямар сонио ойлгомжгүй зурхаа вэ? Олон орд гариг нар сар гэдэг нэ. За, анх сонсож байгаа хүнд угаасаа тэгж тусах нь аргагүй яа. Тэгэхээр зөвхөн одоо ганц орд байдаг гэж бодож байгаад ороод ирсэн чинь олон орд яриад явчихгууд хүнд бас их тийм ойлгомжгүй сонь санагдчих магадгүй. Тэгээ яванда мэдээд ирэхээр ингээд гой санагддаг л та. Би бас анх 5 жилийн өмнө астрологи мэдэхгүй байхдаа сурж байхдаа бүр юу ямар ойлгомжгүй юм бэ? Юу вэ гэдэг гайхаж хүлээж авч ирсэн. Тэгээд яванда тэрэндээ дурлаад бүр ингээд тэрэндээ донтоод тийм ээ. Бүр тийм болж ирсэн. За яаж мандалт орд нар сараа мэдэх вэ? Загасны орд гэж мэдэж байгаа гинэ. Тэгэхээр миний YouTube channel дээр бичлэгнүүд байгаа. Тэднэрийг гүйлгээд үзсэн бол мандалт ордоо олох нь гэдэг нэг бичлэг байна. Тэрийг олоод үзээрэй. North Node Scorpio retrograde бол яадаг гинэ. За Scorpio хилэнцээ ордон дээр North Node байна гэдэг нь одоо та энэхүү амьдралдаа тийм ээ. Хүн болт төрсөн амьдралдаа хилэнцээ ордны зан авир чанаруудыг бас өөртөө эзэмшиж өөрийн нэг хэсэг болох тийм одоо үүрэгтэй байна. За retrograde гэдэг нь болохоор ухрах гэсэн үг тийм ээ. Тэгэхээр нөгөө North Node, South Node хоёр маань Rahu, Ketu хоёр маань бол байнга ухарж идэг тийм хөдөлгөөнтэй байгаа. За тэгээ North Node бас хоёр төрлөдөг. Mean гэд байдаг, True Node гэ байдаг. Mean Node, True Node тэр хоёроос ялгаатай. Би бол Mean-ийг илүү ашигладаг. За тэгээ бусад комментууд нь бол миний хариултсан комментууд ах шиг байна. Тэгэхээр за нөх хэртэлтүүдийн талаар баг зэрэг мэдээлэл өгье. За саяхан 2 сарын 17-нд лөө нар хэртсэн тийм ээ. За тэгээд өнөөдөр 3 сарын 3-ны өдөр байна. Сар хэртсэн. За тэр хэртэлт гэдэг маань болохоор тийм огцом төсөөлөөгүй цоошин эхлэл эсвэл төгсөлтийг авчирдаг. Тэгэхээр нар хэртэх юм бол нэг тийм огцом эхлэл төсөөлөг үзүүл эхэлж амьдралд эхэлж өгдөг бол сар хэртэл гэдэг нь болохоор төгсөж өгдөг. Тэгэхээр шинэ сар бүтэн сар гэдэгтэй бол төстэй. Гэхдээ илүү хүчтэй энерги, сэтгэл зүйд илүү хүн дээр тусдаг гэж ойлгож байна. Илүү хувь тавиланд илүү хүчтэй цохилт орж ирдэг гэсэн үг. Ерөнхийдөө шинэ сар, бүтэн сар гэдэг маань хэртэлт болоод ороод ирж байгаа арай одоо тэр байрлалаасаа болоод тийм ээ. За тэгээ тэр талаар дараа бүр тусгай бичлэг хий гэж бодож байна. Та бүхэн хэрвээ асуулт байх юм бол миний YouTube channel дээр коммент үлдээгээрэй. Тэгээд таны амьдралд энэ хүү хэртэлтүүд за тэгээ будын ухралт хэрхэн нөлөөлж байгаа вэ? Тэгээд бичээл үлдээгээрэй.